Би та бүхэнд өнөөдөр эх оронд болсон онцлох мэдээ мэдээллээс танилцууллаа. Үргэлжлүүлэн та бүхэн олон улсын мэдээндээ анхаарлаа хандуулна. Өдөгчд дайрын мэнд төргий. За олон улсад хүндэрж байгаа өнөөдрийн гол мэдээ бол Америкийн нэгдсэн улс Умард Солонгосын дээд хэмжээний уулзалттай холбоотой байлаа гэж хэлэхэд болно. За Умард Солонгосын удирдагч Ким Жонг Ун Пиньянд аялж исэн өмнө Солонгосын ерөнхийлөгчийн тусгай аялч төлөөлөгчдөөр дамжуулан Америкийн төрийн тэргүүнд ойрын хугацаанд уулзалт хэлэлцээ хийх саналаа хургуулсан байна. Харин саналыг нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп хүлээн авч дээд уулзалтыг ирэх 5 дугаар сараас өмнө хийхэд мэдгдсэн байна. За энэ тухай өмнө Солонгосын ерөнхийлөгчийн тусгай аялч төлөөлөгч Чон Ин Ён цагаан ордонд ерөнхийлөгч Трампад бараалгахсныхаа дараа мэдээлсэн юм. Чон Ин Ён нь өмнө Солонгосын ерөнхийлөгч Мун Жэ Ин-ийн үндэсний аюулгүй байдлын асуудал эрхэлсэн зөвлөг, за тэрээр хэдхэн өдрийн өмнө Умард Солонгост айлчилж залуу удирдагч Ким Жонг Унтай уулзсан өмнө Солонгосын төлөөлөгчдийг тэргүүлж байсан юм. Чон Ин Ён нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчд Умард Солонгост хийсэн айлчлалынхаа үр дүнгийн талаар нарийн тодорхой мэдээлсэн юм. За гол нь Пиньяна цөмийн зэвсгээс татгалцахад бэлэн байгаа тухай мэдээлсэн байгаа юм. За ким удирдагч цаашид цөмийн болоод Пужингийн ямарваа нэгэн туршилт хийхгүй гэдгээ амласан тухайч юм мэдээлсэн юм а. Үүний зэрэгцээ Умард Солонгосын удирдагч Америкийн нэгдсэн улс Өмнө Солонгосын төлөөлгөөд цэргийн хамтарсан сургуулилд цаашид үргэлжлэх ёстой гэж хүлээж зөвшөөрснийг мэдээлсэн байгаа юм. Харин Өмнө Солонгосын төлөөлөгчдийн тэргүүн Пиньян амсны ажил хэрэг болох хүртэл тус улсад үзүүлж байгаа дарамт шахалт үргэлжлэх болно гэдгийг тайлбарлсан байна.